өглөөний мэнд Улаанбаатар. Улаанбаатар хотод үүрийн 6 цаг 30 минут болж байна. Энэхүү сайхан өглөө энэ төрлөгөө ингэж эхэлж байгаа би маш их баяртай байна. Улаанбаатар хот маань өөлхөм ихтэй ч гэсэн яг өглөөний цэнгэг агаарт дугуйгаа унаад энэ өдрийг ухтагд одоо яг сэтгэлд бол маш эргэн нөлөөлдгөө. За ингээд дугуй унаад хотын гудамжаар явж байхад яг одоо юу гэдэг өглөө босс хүн нёгийг үзнэ гэдэг шиг Монгол улсын далбайг манд бас машинтын цуваа явж байлаа. Аа тэгээд энэ цувааг харахад юу юм болоо гэдээ дагаад араас нь явж байхад Олимпийн мөнгөн медаль боксинг тамирчин төгс цагт манд ирсэн байлаа. За залуустай хандаж хэлэхэд яг тэ үд төрлөө төч өхрийн дуунаар сэрээд нийслэл хотоо харахад бол яг хөө заман төгжээтэй тий хүмүүс нь бухимдалтай байдаг энэ зүйлийг өөр өнцгөөс харах юм яг өглөө 6 цагт босоод энэ нийслэл хотороо дугуйтай дугуйгаа анаад гүйтгэн гүгээд харахад бол энэ бол маш өөр өнцгөөс буюу сайхан мэдрэмжийг авах болноо. Эрүүл бий саруул ухаан оршин гэдэг тий ер нь бол эрүүл бий бол хүнд маш их хэрэгтэй. Аа тийм учраас бол залуучуудаан жилдэг жилийн 3 сар өглөө ирт босоод ийш тийшээ дугуй унж төрлөх хотоо сайхан имгцэгцтэй байхад нь харуул маш сэтгэл өдрүг байх болно. Зөөр нь ингээд дугуй унаад явхад бол над бол маш сайхан мэдрэмж төрж ин тээ. Яг одоо яг үүрээ ялангуяа үүрээ л тээ. Ямар ч машин байхгүй машин зам дээр яваал цэвэр агаар амьсгалаад одоо яг тэр хотынхоо бүгдлэрлтэй байдаг зам дээр дугуйтай хитгэ машинтай хамт явдаг болохоор яг одоо юу гэдэг зургийн дээрс бид нүс хардсан шүү дээ 60 70 донд одоо хитгэ 20 30 машин явдаг байсан тэр шиг яг тийм сэтгэл төрдөг болохоор би бол хаяа та нэг өглөө дугуй унж машин замаар явдаг. Өөр нэг хүүхэд байхасаа л дугуй унж өссөн. Аа тэгээд томорхийн дэлхэр гэдэг юм уу юу гэдэг машин төтлөгдөөд хэсэг дугуй унаагүй. Аа тэгээд сүултээ одоо бол дахиад дугуй унаад эхэлж байна. А тийм нүглөө дугуй унаа яг бол эхлээд хамаг булчин өгшөөд яг хэцүү байсан л да ер нь. Тэгээ одоо яг тэгээ 7 өдрийн өдөр болсон биш юм аа. Тэгээ 7 өдөртө 2-3 удаа үнгээд үүрээ дугуй унаа явахд бол одоо ямар ч тийм одоо зөөр байхгүй. Одоо би бол энэс лаг амир гоё мэдэмж авдаг. За өнөөдрийн үед би Ванкуш хамтлагтайгаа нэг шин дууны бичлэгт орох байгаа. А манай хамтлагийн үед бол яг 100 цагт уулздаг. А ер нь бол их их гişүүд нь гадаа дотоод суралцаад амралтаар ирж уран бүтээл төрөвдөг учраас яг энэ зуны хитэн сард уран бүтээл хийхээ завшаан олдог. Аа тиймээс өнөөдөр би Ванкуш хамтлагийнхаа шинэ дууны бичлэгт орох байгаа. Аа ерөнхийдөө энэ 7 өдрийн хувьд гэвэл шинэ цомгийнхаа ажилд орсон байгаа. Дээрээс нь шинэ цомогт орсон дуунуудаа клип хийж байгаа. Ингээд удахгүй та бүхэндээ төлөвлөх болно. За миний хувьд гэвэл би Улаанбаатар хотод их хайртай. Улаанбаатар хотод амьдрахад их сайхан байдаг. Миний төрс нутаг. Тэгээд сажуугаар нэг асуудал их байдаг. Тэрний том асуудлын нэг бол машин барьж явах. Замын төвчөө. Тэгээд ер нь бол одоохондоо одоо ингэ яваад байгаа гэж жагаад гацах бах. Аа замын төвчөө бол ер нь ажил төрөлд саад болдог одоо яг тэд хитэн цагт очиод гулцсан юм дээр хэлэхэд нүлээ хитэн цагийн цапастай өртлөөс л хоцордог. За хүмүүсийн ажил төрөл гэж алдагдчих би бинь ойлгоод ээж болдг юм биш. Миний бодлоор хамгийн харамсалтай зүйл нь яг төгжрээд зогсож байхад галын машин дээрээс нь төрөгний тэрэг хараад яг сэтгэл зөвөн төлтөө тэнд одоо хүний амьдрал шийдэгч гэдэг тийм үсэхгүй дээр тулцсан байх. Айлын машин шатхуу байх үү дээр тулцсан байх. Яг замын төвч төвчээ зогсож байгаа гэдэг бол маш аимшигтэй зүйл санагддаг. Би яагаад одоо ер нь хүмүүсийг гайхаа бас өөрөө ч гайхаад яагаад дугуй унаа явж болох юм болоо гэж. А тэгээ ер нь бол дараа жил эсвэл өөрөө зуны турш дугуй унаа шийдсэн байна. Тэгээ хаяа би дугуй маавал цэцэрлэг түрэл мөрөл нээж тишээр нь явж хэлтэй ойр ойрхон явдаг. За ямар газрын таарс явж сумын хүүхдийн зурлууд үлдээд гайгүй байна.
За одоо ингээд энэ замаар баруун ирлээд энэ нутаг орж ирлээ. Өлзөр мэт орж ирж байна. Одоо ер нь хитэн дуун дээр гарч ирсэн бахаа 9 давхар 9 хүн гэж яриад байдаг. 9 давхарынхаа уртлын саадд гэдэг бол яг энэ газар байгаа. Энэ 2 9 давхар би урд тоглож үнэтэйгаа нэгтж сууж 100 цагийг өнгөрөөдөг байсан. За ингээд юу нэг сая 100 гэр бороогой их ороод зам хевцэн. За одоо ингээд манай гидлүү ороход бол нэг гол гаталтай гэхэд болно. Одоо бас арай гайгүй машин энэс амар тийм жоохон жижиг машин бол юу ороод гарахгүй юм. За ингээд голон гатал ёо. За одоо ингээд би өөрийн төрж өссөн газар гэж хэлж болох 202 23 дугаар байрны өмнө ирсэн байна. TG Entertainment-ийн хамт олон болон миний би хамтран гаргаж байгаа нийслэл хүн нэвтрүүлэг маань угаасаа нийслэл хотын тухай болохоор яг өөрийнхөө төрлөх газраас эхлэе гэж утсан. За би энд бол хүүхэд насаа өнгөрөөсөн байгаа. Дасан газрын давуу зөвлөн гэдэж тэр үег энэ газар надад амар 50 яг сэтгэл ойрхон байдаг. Намар жоохон бахад энэ яг одоо сууж байгаа талбай дээр нэг та нэг гуулсуур миний санахаар нэг гуулсуур тэр хоёр төмөр аян тийм төрнийг тэнд нэг зүгтдик төмөр байсан. Тэрнээс өөр юм байгаагүй. Гэхдээ яг ингээд суухад бол яг гоё гуулсуур хийсэн байна. Дүүрэм хийсэн байна. Нийс асгсан байна. Хараад маш баярлагдав. Хичнээн өвчлөлтөө оронд очсон ч гэсэн хичнээн сайхан юм үтсэн ч гэсэн яг энэ газраал яг хүсэж мөрөөддөг. За намаг жоохон бахад бол энэ шийдний урт манай найзууд болон бүгдээр энэ хавийн бүх хүүхдүүдэл тоглолцдог байсан. Одоо яг үдийд бол энэ шийд бол пигл байх хэвээр байрнуудын өмнө хийх харахад бол ихэнх шийдүүд хоолсон байна. Тэр үед бол ганцхан энэ шийд л байдаг байсан. Одоо энэ шийд маань нэлээд хуучирсан бас муцаарч байна. За миний хажууд миний багийн найз Монгол улсын спортын мастер энэ жилийн дээд лигийн авраг Баянзүрх бүүс багийн ахлагч болон холбон тоглогч Гамболдын Баттар буюу манай төрөө маань ирсэн байна. Бид нар бол ер нь бол баг насаа бол ер нь цагс тоглолч өнгөрөөдөг байсан шүү дээ тий. Өөрөө яг тэг ер нь бол спортын гараа эндээс эхэлсэн гэж хэлж болох уу? Миний ер нь спортын гараа бол ер нь байранд шийдэн дээрээс ланх эхэлсэн. Миний хүүхэд багтаа ер нь өглөө бөмбөг аваад гарддаг байсан, орой орж ирдэг байсан. Тэг ер нь яг одоогээ бодоод үзэхэд бас миний спортын амжилтанд хамгийн их эхлэн болж өгсөн юм болоо гэж би боддتي. Надаа ер нь байранд энэ шийдэн дээр тоглох гэсний шийдэх ховор байсан шүү дээ. Одоо ингээ хараад байхад айгүй гоё болсон байна тий. Тий яг бидний үед ч юм дээ тэр нь бас хэцүү байсан шүү дээ. Тэгээ саксны талбай ховор. Тэгээд бас зориултын одоо саксны хэрэгслүүчсэн ерөнхийдөө ховор байсан. Тэгээд яг бид бүхэн тэрийг зөвхүүлж тоглолдог байсан. Одоогийн хүмүүсд бол ерөнхийдөө миний бодож байгаа харж байгаагаар бол ерөнхийдөө бүх юм нь бэлэн байна. Саксны талбай ерөнхийдөө зориултын гоё талбай нар хийсэн байна. Ерөнхийдөө хүн хүссэн үедээ дэлгүүрээсээ гоё зориултын бөмбөгөө аваад тоглолцож чадчихжээ. Одоогийн залуучууд ер нь саксны бөмбөгийг ер нь арай баг сонирхоод байгаа юм болоо гэхгүй байрны гадаа тоглож байгаа хүмүүс харагдахгүй байна. Багтаа наатай 202 шийднээр тоглож ирсэн. Одоо манай багийн найз маань өнөөдөр Монгол улсын шигшээ багийн холбон тоглогч байна. А тэгээ нийт хүүхд залуучуудаа хандаж хэлээ. Цагийг зүв боловсон өнгөрөөж байрныхаа уртлын шийдийг, ийм сайхан шийдийг хөнгөө эзэнгүү байлгахгүй хаяач гисэн тоолохыг уриалж байна. За өнөөдөр надтай ярилцахаар Улаанбаатарын иргэн Лавгаа хүрэлцэн ирсэн байна. А юуны өмнө чамд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг хүргэе. А тэгэхээр юу нөөрэө Улаанбаатар хотыг яг ямар хот гэж боддог вэ? Сайхан хот гэж байна. Сайхан хот гэж боддог. Тэгээ орчин үеийн залуус өнөөдөр хотыгоо муулаад шүү дээ. Одоо зам нь бүгдлэрлээ, хогтой байна, шороотой байна. Тэгэл бороо орохоор үер буугаад байна гэдэг энэ ингэж боддог. Тэг ягаад өөрөө сайхан гэж хэлээ? Монголчууд угаасаа сэксгэрч гэсэн ээж минь, симхийч гэсэн гэр минь гэдэг шүү дээ. Тэгэхээр энд төрж өсөөгүй. Гэхдээ сүүлийн 10 жил яг ухаант амьдралынхаа сүүлийн 10 жилийг энд Баянгол дүүргийн иргэн, нийслэл хотын иргэнээр бүртгэлтэй амьдарч ажиллаж байгаа болохоор энэ хотоо бол голч муулах хэрэггүй сайжруулъя л гэж байна. Тэгэхээр өөрөө 15 жил энд амьдарсан гэлээ шүү дээ. 10 жил амьдарсан. Тэгэхээр одоо урд нь хаана вэ? Урд нь Дархан хотод төрж, Дархан хотод 10 дугаар анги төрлөө Дархан хотод яг уул иргэн биш тэгээ. Тэгэхээр би яг хэд хоног өмнө Дархан руу тоглолтоор явсан л та тэнд очисон. Айгу сайхан хот байлээ, цэвэрхэн хот.
Тэгээд дээрээс нь замын төвчрээ байхгүй юу ч байхгүй хүмүүс нь тэг хөндлөгөө. А би тэгээд Улаанбаатар хотын эрүүл мэндийн нүдээр харахад бол яг хүн ам цөөхөн учраас тийм сайхан байдсан мөч гэж утсан. Чи юу гэж боддог вэ? Дархан хотыг залуучуудын хот гэж ярьдаг. Тэгээд хүн ам нь хотын төлөвлөлт сайтай. А тэгээд нөгөө нэвтэршил мэдээж хэрэг Улаанбаатараас хамаагүй бага болохоор одоо хүмүүс ингэ чигцэлдэхгүй замын төвчрэлгүй. А тэгээд нийтийн тээвэр нь ажилтдаг. А тийм болохоор хүмүүс нь илүү стресс багтай амьдардаг. Улаанбаатар хотын дийлэнх асуудал ер нь хүмүүс маш их нүүж ирж байгаатай холбоотой гэж боддог. Залуус бидний одоо зүгээс ядаж гараад одоо хогоо хаяхгүй ч юм замын одоо хөдөлгөөнд соёлтой оролцъё гэж өөрөө бол боддгоо. Өөрөө яг тэгж чаддгүй. Би маш сайн хичээдэг. А гэтээ яарад ингээд зарим нэг гэрлэр орох морох тийм асуудал бол гардаг ба. А гэтээ хог бол ерөөсөө хайдаггүй. Хогоо бол банк ямаалж явж байгаа даа. Үгийн савд. Манай хотоос жижигхэн талбай дээр ингээд илүү олон сая хүн ингээд амьдраа болоод байгаа шүү. Нийтийн тээврийн систем нь аюу мундаг ажилтдаг. Тэгэхээр хот нь өөрөө хотыг амьд организм гэж үздэг юм билээ. Гадны ингээд том том хотуудыг судал. Манайх сая гар үнэтэй юм чинь. Бас нэг амьд организм. А тэр дотор ингээд замын хөдөлгөөн зөрчөөд одоо хогоо хаяад явж байгаа хүмүүс бол яг нэг өвчний нэг юм одоо хүний судсан дотор орсон юм. Өвчин шиг бусдыг өвчлүүлж байгаа. Бусд судсаар ингээд цусыг эргүүлэхгүй байгаа. А замын цагтаа бусд зохицуулж байгаа хүмүүс маань ингээд хотыг энэ амьд организмыг ингээд өмнө энэ юм эрүүлч хэрэггүй хэвчээ шүү дээ. А тэгэхээр би биендээ тгий садаа болохгүй ингээд хотын амьдралдаа илүү сайн хурдан зохицмоор байна л та. Бид нэр гадны өөр хотод очивол бид нэр яг адилхан л дүрмийн барай л амьдрдэж шүү дээ. Бид нэр шүсээ хайдгүү, бид нэр метрон тамхи татдгүү, хоол иддгүү, бид нэр ингээл яг тэр хэм маягт нь ингээл ороод явдаг. Тийм болохоор нийслэл хоттой бүгдээрээ бас айгүй өндөр хариуцлагатай. Хотын соёл гэж ярихаар нэг юм соёл юм нэг бичиг цаас те. Нэг юм 34 заалт тэгээ тэрийг даах хэрэгтэй гэсэн юм биш. Тэр зүгээр л хүнд аль болох баг садаа болж айгүй хүн амьдрах амьдралаа бусд хүмүүст дараа болохгүй. Техн л бүгдээрээ зохицол амьдрил гэсэн үг юм шиг. Залуучууд бид яг тэ зарим нэг хогоо хайж байгаа хүмүүсийн зургийг ингээл аваад Twitter, Facebook дээрээ тавиал те. Уг нь манай замын цагта Facebook, Twitter хаягтай болчихмол гэж амархгүй. Энэ жолоо цогтуу явж байна. Энэ хүн дүрм зөрчичлөө гэж бид нар мэдээлэл өгөөд иргэд нь өөртөө туслаад бид нар нүд чих нь хаасай гүй чадахгүй юм чинь те. Чиний ярианы сонсоод байхад бол Twitter те, YouTube гээл ер нь интернетээр л хамгийн маяг юм шүү дээ. Ер нь орчин үеийн залуус тийм болсон, би ч гэсэн өөрөө тийм болсон. Энийг одоо буруу гэж бод, зөв гэж боддог. Энийг зөв гэж боддог. Хэрэгтэй мэдээлэлээ шигшиж яваа. Телевизэр бол програмын алтны дарга юу сонгож оруулж байгаа тэрийг бид нэр үзэн шүү дээ. YouTube-ээр бол бид нэр сонгосон юм өөрөө хайж олоод үзэн шүү дээ. Тэрийг өөрөө 930,000-аас гарах юм билээ. Twitter-ыг анх яг нэг Twitter гарлаа гэж ингээл газар хөдлөлтийг Twitter-ээр хурдан мэдчих болж юм болж юм гэл маш олон давуу тал хурдан мэдээлсэлцдэг гэдэг утгаар нээсэн. Тэгээд олон даагчтай болоо сүултээ ингээ мэдээлэл хуваалцаад ингээд хоорондоо маш жижигхэн бүлэг хүмүүстэй Монголын твиттерчд гэж нэг одоо 10,000 хүн байгааг мэдэхгүй. Гэтэ айгүй цөөх үл хэв. А тэгсэн мөртлөө манай одоо шийдвэр гаргагчт маань бүгд твиттер дээр байдаг. Юу гэж бодсноо би өөрөө ингээ хуваалцаад олоолаа ингээ тэрийг улам задлаад ингээ ярилцсан. Илүү хурдан одоо ер нь харилцаа бол тэр төвшин тайлж очсон. Нийслэл хот маань эргээд хуучин цэцэрлэг төрөлөнгүүдэд сэргээж байна. Тий 23 дугаар сургуулийн урд тэр явуулангийн цэцэрлэг үндэсний цэцэрлэг төрөлөн. Тий тэгээд одоо энэ парк жижигхэн болсон тий тэрэнд айгүй имзэглэж байгаа. А тэгтээ паркийг өмнө нь бол ийм хэмжээнд ажилуулж чадаагүй. А тэгэхээр ингээд уурлах гэхээр парк бейж идэг очоод тоглож болж идэг. А гэхдээ өмнөгшгөө том биш болсон. Тэгэхээр нэг ингээ уурлагч биш, инээгч биш болчихж байгаа байхгүй. Гэтэ ер нь тэр газрыг шудраг усаар авсан бол тэр хүмүүс бол эргээд олон нийтийн газрыг хүмүүс өгөх ёстой. Тэр компаниуд 3-4 том компани байгаа гэсэн. Тэр компани өгөөсөө л гэж бодож байна. Энэ нийслэл хоттой бас над шиг хүүхдээ гаргаад хүүхдээ салбаруулаад амьдрна гэж бодсон. Паркийг том л байх хэрэгтэй. Нийслэлгүй нэвтрүүлгийн эхний дугаартай үрж оруулсанд баярлалаа.